Иргэн дорж, хуваарай бизнес эрхлэгч. Бизнесээ өргөжүүлж, ашиг орлогоо нэмэгдүүлэхийн тулд төрийн байгууллагуудаас тусгай зөвшөөрөл авч үйл ажиллагаа явуулах шаардлага тулгарчээ. Ингээд дорж зөвхөн нэг л тусгай зөвшөөрөл авахын тулд 7-8 байгууллагуудаас тодорхойлолт болон шаардлагатай бичиг баримтыг авч тухайн байгууллагад бүрдүүлж өгөхөөр боллоо. Хэсэг хугацааны дараа зөвшөөрөлтөй бол хэсгээ бүлээн өөрийн чадах арга бүрээ хэрэглэн хугацаа хөрөнгө мөнгөө алдсны эцэст тусгай зөвшөөрлөө авлаа. Харин одоо дорж e-service цэг Улаанбаатар цэгмийн нэгдсэн портал системд хандан нэг л хүсэлт гаргаж төр хувийн хөвшлийн байгууллагууд үйлчилгээний хүсэлтийг шийдвэрлэх болсон юм. Нийслэлийн үйлчилгээний нэгдсэн портал систем e-service цэг Улаанбаатар цэгмийн.